Storybots. Erotic гэвэл наа чи тохиолдох гэдэг нь одоо erotic гэсэн нас яах. Өөрийгөө ойлгож эхлэв. Вэж юм байна. Би чи хэлээд нөлмөж эхлэв. Яанта гжихгүй бол зүудлсэн зүудэндээ сэрлэн гэсэн болохоор төгсөн амьдрал нэг нөлмөлтэй болох юм байна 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 тэгэхээр сая батны батны за батны батны хим өнөөдөр мөнгө шал болох уу а ямар ч анаа Та та таарах байх болох юм шүү. Эцүүлдэ энэ одоо тэгээ. Шууд олж байгаа. Тэгэл. За. Та самсон. Та самсон. Аа, та. Өссөн байлаа. Өссөн байлаа. Мого өрүүлэхтэй бэлэн үү? Бэлэн бэлэн. Бэлцсэн. За хиттэй ирүүлээ. Ээ, тав. Заага. За тэгвэл дараа чи бүхтэр үлээж хав. За. За. Заатаа орж ирэх үү? Заатаа орж ирэх. Орж ирэх үү? Харааны төвшөө баа. Тэш. Тэш. За. Ээ, тэгвэл яа. Чи би. Тэрийг бол бид гурагтч нь мэдэхгүй шууд одоо задарч байгаа. За тэгээд тэр сэдвийн хүрээнд тавуулаа түүх цохил байх тайлбар. Ингээд яваад ингээд буцсан гэсэн шүү дээ. За тэгээд та хоёр алдах юм бол энэ бол хоёр мөнгө хоёр сэдвэр байгаа. Энэ мөнгнөөс чинь шууд 200 мөнгө цацгаад яваа. Ааха 200 мөнгө. За хэрвээ бид гур алдах юм бол буцаад ичээнээсээ 200 мянга тоор л орох юм гэсэн. Аа тий. Тэгээ 3-ийн тавсны дараа тоо хэдэн өрхтөө олно? Тэр тоорийн мөнгө авах болно. Окей, let's go. За баярлалаа. За 1-дүгээр сэдв зарлагдсан байна. Сэдв. Хэлбэр нь шүлэглэн гинэ. Шүлэглэн. Тэгээ одоо шүлэглээд найргал шиг эсвэл нөгөө шиг экспириенс олгодог шиг толгоо олох гэж ярих юм байна. Шүлгэж. Сарны туяан чимэн секси талтай даа гэнэ. Аа, болчих юм аа чи. За жанр нь болохоор юу хоёрыг авчлалтуулсан бэ? Гинт хэргийн тухай түүх зөвхөн гинэ. Йоо. Тэр бид нар ч одоо алуурч чим алуурч чим. Хаан дараа чимэн. Аа, тийм үү. Чирэг ирлээ. Ингээ явах. Сүхэ барьсаар би. Төгсөн хаз зүлгүүж байгаад. Төгсөн хазыг асуусай би юунд орчвоо гэсэн. Шүлэглэгч тавьчихсан. Харин амар хэцүү юм байна. За тэгээд ямар амар хэцүү юм хэлчихэ тээ. Тийм. Гурван хөтлөгч. Маклай, Дүлгөөн, Бэлгөөн бид 3-1 баг. А Кай төгсөн 2 төгсөн хоорондоо 1 баг. Тэгээ хоорондоо батл хийж өрсөлдөн. Айл бол нэг нэг алдуулах зорилготой түүх цохоо гэсэн үг. За тэгээд 1-р үе эхлэлцгээе. Хав харанхуй шүн хар цуфта нэг хүн алхаж явлаа. Гэтэл түүний дээр гэрэлтсэн хавирхан сар байлаа. Яа. Сарны туяанд хутаг. Сэтгэл дотор. Заа, заа, заа. Очихгүй шүү дээ. Та хоёрт байгаа мөнгө чинь багхгүй юу? Бид нар одоо автлаа бид нар алдах хэрэгтэй л гэсэн. За сарны туяанд хутаг сав сав. Сонин хувцастай хүн хажуугаар сүр сар. Яа. Сонин хувцастай хүний нүд нь уулаа. Сонин хүний харц нь шившрв. Яа. Хүний хэлхий зүүр өгсөн. Амар шившрв өгсөн. Энэ бол урлагийн бүтээл. Гялалцсан түүний утагнаас ганц тусал цус туслаа. Аа.
Гоё. Гэргээ тасдал цагта. Ви юм, ви юм. Хош хатал хүн маань өөлж байна. Заа чи саяних чинь юу лээ? Иргэд гэр чи ээгэ хэлэхгүй юу? Заавал ингэ холх юм аа. Утаа алтаагүй өс даа чи нэг юм. Гайвуу штэ. Зүгээр юм уу? За за за. Иргэд тасдал цагта. Ви юм, ви юм. Аха. Иргэд тасдал. Үсгүй. Үсгүй. Үсгүй хөл. Хох няц. Залуугийн хутг. Хог. Я чайрэг инээ. Хуурд л үлсэн мэн тий. Гайхалтай за. Хугарсан утагны ишин. Гай. Махаа. Махаа утаг харахуу шүнийн салхин ширүү. Гай. Лач үрэв шүү дээ. Иш мохоо гэхээр сонирхол. Иш мохоо. Тэгээ мохоо бол хугарсан байгаа. Тийм тийм тийм. Тэгээ ганцхан тусалцаж гарч байгаа. Тэгээ ганцхан тусалцаж. Одоо зоогоо мохоогоо танк гэж хугарсан. Амар алдах болсон тийм. Цагтаа ичв. Мохоо хутгаар бүлүүлсэн эмхтэй Монгол гэдэг нь баттай боллоо. Монгол нь баттай хөөрхөн өмсгүй. Мөнхгүй гадуур явчихсан. Мөнхгүй гадуур явчихсан. Өртөгч ирээд хэргийн газрыг үзтэл мөнхгүй цүнхгүй гэмцэн эмхтэй байлаа. Мөрдөгчийн бодол олж ирэв. Мөнгө нь хаана байгаа юм бол доо. Наач мөрдөгч мөр ажиллаагаа явчлаа. Мөнгөний хэрэг олоод авчвал мөртлөг ингээд дуусгах нэр. Яа! Гэтэл алуурчин алнаа гэж өгсөн. Тэгээ гоо гинти үйл явуулж шүү дээ. Танк гэл. Наач шүлгэлсэнгүй бруу. Тэгээ шүлгэлэхгүй. За шүрлээ тэгвэл. Мөрдөг яасан мөнгө очин бэ? Гэтэл мөрдөг дуусна гэлөө те. Алуурч нь аа цаа нүдлэн ойрлоо. Аа! Яг бош зэрэгс тайм. Одоо Каин юу шүлгийн бүтцэн аа дуусчлаа шүү дээ. За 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 гараа зах за. Ойнь ингэ юу дуусах гэдэг шүү дээ тий. Явж шүү дээ. Аа шууд аа гэдэг дөө. Ариг тэр чигт нь нөмрлөө. Яа! Плис төгсмөнд 200 мянга. Аа гэж орилог дууг сонссон цагтаа. Аагийн хоносгүй. Аагийн хоносгүй. Аагийн хоносгүй. Аа чи миний хоносгүй. Аа гэж орилсон. Юу гэнэ? Аа гэдэг чимээг сонссон цагтаа аа гэдэг чимээний хойносгүй. Аагийн хараа. Аагийн хойносгүй. Аагийн аа. За за. За тэгээ дуусах. За одоо дуусах. Шууд дуусах юм уу? Тэр газар руу цагтаа очиход тэртэх болонд алуурчин гитэн зогсож байлаа. Дуусхийг оо. Гүрэлтчлээ одоо барэ барэ алуурчлаа барэ. Алуурчин зүхтайх байх гэж цагдаа ботсон ч аллах хийсэн залуу өөдөөс нь ширтэв. Гайц дотоо биш үү? Гайц дотоо алуурчин биш үү? За. Ширцэн дайрууд нь мөрдөгч ширүүхэн гүйсээр очив. За яг барих гэж байна. Ширүүн хацтай алуурчин ширэн тэлэг хаагаж ирээд ширх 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 гэдэл залуу. Я. Тэгээ яах вэ? Сэргэж. Чи тоохгүй. Барил барил. Хэдий алуурчинд ороолгсон ч гэсэн хизээний сурсан мэхэрээ. Өнөөхмө алуурчиг өчиж аваад гавлаа.
Төгсөө. За бидний яг зураг авалт хийж байгаа газар New Care Rehab эмнэлгийн хамт олонд бас маш их баярлаа. Бидэнтэй хамтран ажиллаж байгаа. Үу! За реклам амжилт явуулаа. Ингээд хоёр дахь үеэрээ уулзцаая. Хэлбэр савангийн дуур, жанр эротик зүг зохиох. А гэж шүлгэхгүй зүгээр. Шүлгэхгүй. Савангийн дуур гэдэг нь солонгос кино шиг. Гэтэ тэр эротик юм байна. Тий. За старый батл үргэлжилж гин 2 дугаар үе эхэлж гин 2 дугаар үеийн одоо хийх ёстой хэлбэр нь бол солонгос савангийн дуур жанр нь эротик түүх зохиох. За тэгээд даалгавар одоо яах ёстой вэ гэхэлэр дүр мань инээж болохгүй. Инээх юм бол одоо мөнгөнөөс инээх болон гацж болохгүй гэсэн. Нэг удаа инээхэд 200 сая хоп тийм ингээ хасагдана. Манай манай давтсан руу манай давтсан хоп. Манай одоохонд хоосон баг удахгүй аривчнаа. Хураа. Тэгээ одоо одоо энэ уюуд маань ингээ дуусах та хоёр хичнээн төрхтэй гацхийг одоо тэнгэр мэднэ. Аа гэдэг инээж болохгүй гэлцэж шууд инээмэр сэтгэв. Харин тэгээ. За. Жангум эмнэлгийн орон дээр сэрлээ. Толгой нь бооталтай, цус алдсан байна. Тэр юу бас нэг огт сонсонгүй. Гэхдээ хүнчлөөс өхөөд харвал тэр хувхай нүцгэн байх нь тэр. Хувхай нүцгэн сэрсэн жангум. Өчигдөр шөнө юу болсноо бодон бодон яг үндэ санахгүйгаа мэдээд толгой нь өвдөж байгааг анзаарав. Толгой нь өвдөж байгаа жангум сайн бодоход ямар ч л байсан хин нэгэн түүний хувцсыг тайлж байсан толгойд нь орж ирлээ. Хувцсыг тайлж байсан хүн урт төстэй билүү? Төгс төгс сайн өдөр нэрч юу харсан бах те? Йоо! Гэтэл Жангумын бодолд урт үстэй нэгэн хүн санаанд нь буулаа. Жангум түүнийхээ цэрэг төсөөлөхөө төсөөлөхөө чадахгүй өөрийгөө ортолж эхлэв. Ямар нэг урд нь явах гэж байна. Йоо, маги хатснаас нь зүхт. Йоо, аяр тэгсэн басаг. За, тий. Өөрийгөө зайлач. За, болтуулачтай үн жооч. Хинэн ч санахгүй. Эротик гэж наач зохиолох гээд байна. Одоо эротиклоос айх. За. За. Төний хитрхи хоороо байсан тул. Ирэх. Амарх байлаа. Би хөөрэл байгаа юм шиг юм гээд тагаад байна чи. Ашаа чи бэ. Өсөө. Кисээ гүйлгэжсэн шүүх. Чаж ясуу. Яг юу их чи гүйлгэжтэй гэсэн. За, чи уучлаарай. За. Яг энэ стууц гарахгүй л нэр юу ч хийсэн их гэж шүү. За. За. За магис явуулаа. Тусара чи хэлээд байна. Аа өөр бити ялц байгаа ба одоо энийгэд байгаа. Ялц байна дэр. За. Эсвэл цавч бит. Одоо яг энэ дэр, яг энэ дэр маяг таачлаа. Төвний хитрхи хоороо байсан тул эргэн тойрносо
Чиглчгэр Johnson's Baby Oil байна уу хайж гарлаа. Гэтэл Жангүмийн урт өртөө залуу орж ирэн. Байж юм гам минь. Би чиглэе гэд нөлмөж ихлээ. Түрүүрхүүнийг чанаа дуусгах мэр ашгүй биш мэр. Кайчур манад л үсэн биш үдээ гэдэг шиг. Хамаагүй юм байна. Төсөө өрөөний жаргал байна. Тэгээд бүгд явчих юм байна. Бидний нэлхэх гэсэн чи маа. Тэгээд хазар зой бид бүрийн сайн амир үрчихгүй. Төс төрүүлж ийнэ гэдэг нь гол. Би бүр цагаан нэг хийсэн. Яг авах. Йоо, төрүүлж байна да. Харин явуулчлаа. Төрүүлж ийнэ гэсэн. За. За. Яг та алдах мөнгөтэй шүү дээ. Тэгэхээр одоо энийхгүй л ярих хэрэгтэй. Жангом урт өстэй залуудаа хэллээ. Чи ч одоо эргүү юм аашаа төрсөхтэй биш дээ. За утаг алдчихо. Guys, бүслэг авахаа check. Утаг алдчихо. Энэ бол өцгөөс хэлсэн байгаа шүү. Жангом өцгөөс. Жангом Жангом залуудаа хэлсэн байхгүй сая. Чи чи эргүү юм аашаа төрсөхтэй биш дээ. Зал урт өстэй залуудаа хэлсэн. Залуудаа хэлсэн юм уу? Тий, тэгэхээр утаг алдааг байгаа шүү. Ойлголаа. Одоо бүгэлсэн. Сайныг алдаа биш үү найруулагч аа. Биш үү? Биш үү? Аа, за биш гинэ. За. Гэтэл урт өстэй залуу тэр тусмаа гоё биш байноу гэж хэлв. Яг энэ үед Жангум нэрэч гоё юм болов гэж бодсон хамар дээр гарсан үгээр ортон хэвтлээ. Тэгжсэн чинь амар дээр гарсан үүн салаад өгч. Салж унсан үүгээ аваад хартал идэбэр байла. Яа заваа идэ. Би залах хэлэн Жангум руу хараа. За цаа хонгом ажилтаа авах уу гэтэл Жангум. Байчи нөл байч. За кай гой шөгш. Янцтай. Нөлмөлт үлдээчихлээ. Юу вэ? Нөлмөлт инээх. Нөлмөлт хавчих, нөлмөлт хавчих ёо. Нөлмөлт. Гэтэн төгсөн амьдралдык нөлмөлтөө болгох юм байна, байна, байна. Тийм яг тийм тийрэгт яг тийр бодлоо. Кач чих марц биш юм яа. За за, би төлөө чимгүй бол юм байна. За за. Залуугийн дуурна. Аа, шиба. Чиний хангалттай л орцсон байж та хэмээн Жангумыг доош нь харуул хэвтлээ. Жангум. Заа заа хонгоо минь эхэлцгээе гээд Янаг амрагийн ажилдаа орж эхлэв тийм байна. Гэтэл залуу хүүшээ чи чинь эргэтэй юм уу гэлээ. Тэгсэн чинь Жангум чи өчигдөр намайг харсан биз дээ мдээгүй юм уу гэж хэлээ. Тэр хоёрын явдал Таиландд болж байгааг тэр үед л Жангум мэдсэн юм. Тэгээд Таиландд болж байгааг мэдсэнээ. Би юу н хизээ онгоцсон суус юм бол гэж гайхав. Онгоцсон сууснаас ханвал онгоцсон дох замын туршид тэр Эй, холгач. Жангум тэр хоёр нүлэв сайн гатал. Гэтэл гинт тэр хоёр дээр онгоцны үйлчлэгч мин суян бас нэмэгдсэн байсны гинтгэн санала. Мин суян гэж хин бэлэ гэж бодтол Таиланд явахтай хамт явъя гэж дуудсан. Найз нь байж та үйлчлэгч. Үйлчлэгч болчихно. За. Энэ бүхэн зүуд байла. Жангум орондоо гавхан цараас ирлээ. Зүудлсэн зүудэндээ сэрлэн үдлсэн болохоор өөрийгөө оролдож эхлэв. Оролдож эхэлсэн ч хангалтгүй байсан учраа Жангум өөрлөгөө пүй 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 гэж нулимж эхэллээ. Тэгээд нэг. Тэгээд нэг. Нүдмэс тэгээд. Нүдмэс тэгээд. Би яг яг мэдээ.
Төгсөө амдрал яалтгүй нэг нулмаа байна. Яалтгүй нэг нулмаа байна. Зато тосхоо энэ гэс тосхоо болохгүй болохгүй. Ди. За. Тэгээ жангуун бодо. Ер нь би ягаад ганцаараа байгаад байгаа үлээ. Би ер нь хүн рүү залгаж болох юм биш гэж бодлоо. Уцаа аван хан гитэ рүү залглаа. Хан гитэ уцаа аваад юу болов хонгоо юм гэж хэлж жангуу. Би чамайг санаад байна. Опа. Гэж хэлхийн сонссон хан гитэгийн эхтэн сурам ташуул шиг гантайж эхэллээ. Гантайсан гэдгтнээ аваад хан гэдэг жангуумийн гэрлүү өсчин очоод тэлгээ гаргаж ирээд хохтош хонгоо минь гэж хэлв. Гэтэл тэр гэрт хийч байсангүй. Учир нь жангуум эмлэгт байсан юм. Ер нь бол жангуум ширээн дээрээс өөр угийн жахан мэдэн хүүхэн байжээ. Жахан юмтай хүүхэд байж. Ой, өнөөдрийн гурван хөтлөгч ерөнхий спонсор Төгстөө маш их баярлалаа. Одоо дуусгая. Энэ раунд дуусгая. Одоо над руу ирээд би дуусгая. За, би дуусгая. Энийхгүй шүү дээ. Төгсч юу гэлээ? Юу гэлээ төгсгөл? Мэдээл хөөхөн байжээ гэдээ дуусчээ. Өөр дамжууд тийш шүү дээ. Мэдрэл нэгэн хөөхний нэгэн шүний амьдрал ингэж нэг өндөрсөн юм гэдэг. Яа даа яа яа энэ юм бэ? Саяны ч аюу мүлжүүртэй өгсөн. Э нүлвэлтэн дээр сайгүй мүлжүүртэй. Аас дэри нүлвэрсэн юм аа. Яаж мэдтээ? Яалтгүй юм байна. Ошин юу идэхгүй байсан юм шиг хэлжсэн дээр. Аа тийм. За гонгор үйдээр хийж болно. За. Ой за за за. Зэ ингээд 3 дуу орё. 3 дуу үеийн дүрм ирсэн. За 3 дуу үе ритмлэг, хэлбэр нь ритмлэг гэж байна. За жанр нь аимшигын дуу зохио гэж шүү. Тэгэхээр нэг тийм поп аимшиг тийм ритмтэй. За тэгээ хамгийн гол нь бүгд яг өмнөх 2 дуу үе дээр чи инээж болохгүй гэсэн. Одоо л инээж болно. Хамгийн гол нь гацхгүй. Ритм алдаж болохгүй. Хэмнэлээ алдахгүй. Энэ дээр л байх юм байх тийм. За, бичнө. За, үтхүү. Ойлгож байна уу, тийм. Тийм. Ойлгож байна тийм. Аа. Тэг инээж болно. Тийм, инээж болно шүү дээ. Тийм. За, төгс инээж болохгүй. За, одоо жоохон нулмаад л. Нулмж байла. Аимшигин, сүнс төртөө, бугч төртөө л явъя тийм. Сая л алдварч явцсан чи одоо аимшигин сүнс мөс рүү зоохгүй. Тау. Дөө. Дахын дахны тийм. Амдэрчсэн бол сүсэ бэнда би сүсэ сэнда би сүсэ сэн сүсэ сэн сүсэ сэн тэм балдсан тэм балдсан яа тэ балдсан ой отаа дэ сүсэ сэн болчихоггүй дан дан тийм тэм бол дан дан сүснэ сэн би сүсэ хара шүтэн сүсэ би аваад явах хүчээн о одоо наач болж ш 2 болчихоо тий сайн наач ритм бол 200 авчих гэхөө гүйс тийм бод юм за за одоо за нэг өршөө тий за нэг өршөөсөн шүү гинхтэй хэцүү байна за окей let's go го бит гурвч маш хэцүү байгаа аха адилхан л нэг өршөөсөн 70 давхрын 70 давхрын дээр амьдэрч байсан бол шүү тий за окей за окей за 70 давхрын дээр амьдэрчсэн бол сүнстэй байна би сүсийг хайрна би Ахсны хаалга нэгдэж Сая батны батны За батны батны
Хөөе, бид нар ч мөнгө ингэж авъя л та гоё. Манайхаас яг хин инки бэ? Бэ культик. Би ч жоохон эротик бүжгэлч. За, яв яв. Явчи. Яв яв. Явчи. За, яв. Нэг одоо эй. Надас явах юм уу? Тийш. Та 6 7 8. Байж л та уу. Та 6 7 8 6 6 pack. Е. Ахсны хаалга нэгдэж амир хүн гал ирлээ. Ее! Чинкэн манад л цаа зойлоо. Чинкэн манад л цаа гоё. За, уцаагаад авч тээ. Ер нь л амьдрал дээр юм байгаа. Ирчүүл нь олж ирэл хүүхнүүд нүрэн таран хийдэг. За, за, за. Амч хүн гарч ирж. Засан давхар руу өгсөв. Амч хүн гарч. Далан давхар руу явлаа. Тий. Тий, тий шүү дээ. За, окей. Last chance. Ритм гэвэл та бол бидний дуу зохиолын дуу бол нийт нь бол 70 давхрын дээ. Ёо. Yeah! 70 давхраас хортоо! 70 давхрын тэнд! 70 давхрын сүнс! Аймшийн хүнээс айр! Аймшийн хүн харин зомбигоос айр! Зомбигоос жирээд хатаж ихсэн! Воу! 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 Нохоо хутсаж байхан! Нохоо хутсан хутсан! Бодиэш! Бодиэш! Нохоо! Нохоо мах эдэн! Махан зомбинээ! Зомби босч ирээд нохоо хатаж ирсэн. Нохоог л хатчих. Оо наад зүүнтэй явна новши. Гэхдээ зөв юм байна. Хойшоо аюу хүнд болж. Сая төгс алдаг яг би алдах байсан угаасаа. Йоо, бурхам. За, ястаа уучлаарай. Энд дандаа босч яваадхаар юм шуултуу шаргахдаг. Минийс нэг аваад авчиж чам. За. За. Баярлалаа. Төгстөө баярлалаа. Нохоо махан сэрэд бас зомби болов. Нохоо мах. Гэхдээ нохоо мах байлаа гэсэн юм чи тэгэл явуулчихлаа. Утга алдахгүй шүү дээ. Нохоо мах сэрнэ гэж. Нохоо сэрээд шүү. Нохоо нь ядаж сэрээ л та. За за. Нохоо харин. За. За тий окей. За. Нохоо харин сэрээд бас зомби болов. Зомби болсон нохоо бүгдрүү дайрч эхлэв. Бүгдрүү дайрсан нохоо амар хүнээс айла. Зөвхөн тоо хоёр хүн. Зомби болсон нохоо амар хүнээс айла. Тэр нэг ахвис амар хүн багш тэр. Тэрээс л айцсан байхгүй юу? Харин тийм ээ нөө. Зомби болонготой шууд юунаас. За за ингэ дуус хийдэг үү? Энийг за за ингэ дуус хийдэг үү? Энийг аваад дуус. Зомби болсон нохоо амар хүнээс айла. Айлсан тэр хүн нь тамийн хүн байлаа. Тамийн хүү гарч ирээд бүгдийг хаалж ихлүү. За за зөв өнөөдөр стори байлтай сүйтэжтэй бүгд баярлалаа. Стори байл. Тийм ээ дараагийн дугаараас түү баярлалаа.